байгууллага аж ахуйн нэгжүүдийн гадна тогтчил цас цэвэрлэгийн орчны хог хаягдал цэвэрлэгийг сайжруулах зорилгоор 2009 онд нийслэлийн эрүүл мэндийн төлөөлөгчдийн хурлаас журам гаргасан байдаг. Уг журамд байгууллага аж ахуйн нэгжүүд орчныхоо 50 метр доторх ногоон байгууламжийг арчилж тордож цас мөсийг арилгах тухай зааж за хэрэв биелүүлэхгүй тохиолдолд газрын зөвшөөрлийн цуцлах хурлаа гарах хэмжээ авах гэсэн өөрчлөлтийг 2012 онд нэмж оруулсан байна. Харин хэрэгжүүлээгүй байгууллага аж ахуйн нэгжийг мэрэгжлийн хяналтын байцаагч болон хорооны засаг дарга нар торгох эрхтэй бөгөөд байгууллагын удирдлагыг хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг 3-4 дахин нэмэгдүүлсэн байдлаар харин тухайн байгууллагыг хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг 6 дахин нэмэгдүүлж хариуцлага тооцно гэж хог хаягдлын тухай хуульд заажээ. А яг энэгээ бас тогтвол байгаагч мэддэггүй аж ахуйн нэгж зөндөө байсан байгаа юм да. Бид нар сая энэ жил хэтлэг 800 гаруй мэдэгдлэг манай яг нэгтгэлийн дагуу зам дагуу ажил үйлчилгээ явуулдаг байгууллагууд төрүүлсэн байгаа. Нэг үе бол энэ манай иргэд бол энэ тогтоолыг мэддэггүй байсан учраас бас хэдүүл нь анхаарал хандуулдаг байсан юм билээ. Зүгээр бид нар энийг бас таниулаад хэвлэл мэдээлэлээр сурчлаад явсны дүнд бол манай аж ахуйн нэгж энийг хэрэгжүүлдэг болсон. Иргэд унаж бэртвэл гомдол гарах эрхтэй гэхдээ гол нь баримт чухлаа. Хог хаягдлын тухай хууль болон захиргааны хариуцлагын тухай хуулийн 38.2-т гадных орчныхоо алтаргай гулгаатай талбайг цэвэрлээгүй улмаас иргэд бэртэж гэмтвэл эмнэлэг эмчилгээний зарлыг тухайн байгууллага хариуцна гэсэн заалт байна. Байгууллагын үүдэнд алтарч гэмтсэн иргэдээс иргэний шүүхэд гомдол гаргасан нэг л тохиолдол байна. Харамсалтай нь баримт нотлохоогүйгээс хохирч үлджээ. Харин одоо цагт гар утсаа ашиглан эмнэлэг цагдаагийн тусламж дуудахтаа гар утсаараа бичлэг хийж баримтжуулах боломжтой. Ингэснээр тухайн байгууллагаас хохирлоо бүрэн гаргах үндэстэл бий болох юм а. Одоо аж ахуй нэгжийн өмнө явж байгаа талтриад унлаа гэмтлээ гэмтлээ гэхэд иргэний хуулийн дээр заасан заалтууд холбогдох заалтууд байгаа шүү дээ. Энэ заалтаараа бариад бас шүүхэд хандаад явах их нь бол нээлттэй байдгийг зүгээр манад бол ийм практик одоохондоо бол их ховрол байна л да. Шил толмит гүлгөр чулуун хавтангуу цас ормогц хүн гიშх харахгүй болдог нь иргэдийг халтарч гэмтэх нөхцөлийг нэг бүрдүүлдэг юм. За Монголын цаг агаар тохирохгүй гулгамтхай хавтан шат тавьдаг байдлыг сүүлийн жилүүдэд хоригдж зогсоосон ч нэг мөр импортлогийг зогсоож чадаагүйгээс хойш ховийн хвшлийнхэн ялангуяа орон сусны хороололлууд хямдыг нь бодоод явган зам шатыг шил толшиг гүлгөр зүйлээр хийсээр байна. За барилгыг ашиглалтанд авдаг улсын комисч нүдэ тас анч хүлээж авсаар байна. Сүүлийн үе зүгээр энэ нийслэлээс ч юм улсын төсвийн хөрөнгөөр хийгдэж байгаа ажлууд дээр бол явган замын хавтан болов тийм багцгар хавтангаар хийгдэж байгаа юм. Зүгээр нилээ хэдэн жилийн өмнө зүгээр манай хөвийн аж ахуйн нэг байгууллагууд маань тийм гэлгар хавтангаар хийгээд байгаа юм. Энэ бол стандарт бус юм байгаа юм. Тэр одоо тэн дээрээ бол одоо хүн халтарч ундгүй зөрүүлтийн ирзийн одоо дорооч юм уу ингэж наах шаардлагатай байгаа юм л даа. Халтарч унсан тохиолдолд иргэд эрхүүргээ эдэлж холбогдох байгууллагаас хохирлоо гаргуулдаг болёо.